Дөрөнд энэ өдрийн минь төргий. Тэгээд бас тайлан дээр ажилласан тус тусын байгууллагууд баярлалаа. Өнөөдөр бас энэ тайлангийн зөрүүтэй зүйлийг хэлээд ах шүү. Гэхдээ энэ бол бидний нэг эмзэглэх зүйл огт биш гэж харж байгаа. Аудитын газраас тайлан гарна, их хурлаас тайлан гарна, засгаас тайлан гарна. Ер нь бол одоо аргачлалын зөрөөнүүд байгаа. За энэ дундаас бас улсын хурлын тамгын газрын зүгээс бол энэ аргачлалыг нэлээд шинжилж бас олон улсын байгууллагын түвшинд хүрэх гэж үр дүнд суурилсан байх гэж бас одоо өөрчлөлт орсныг нэлээд анзаарсан. За би энэ дээр илүү одоо засгийн газрын сайд нартай нэг зүйлийг бас онцолж шилмээр байгаа нь юу вэ гэхээр бид нар хөгжлийн бодлого төлөвлөлт түүний тухай хуулиараа за ганц урт хугацааны хөгжлийн бодлоготой байна гэж хуульчилсан. Тэр маань 2050 оны одоо алсын араа 2050 бодлогын баримт бичиг. За харин дунд хугацааны хөгжлийн хөтөлбөрүүдэд одоо хийх ёстой. За миний хувьд одоо үүний эдийн засгийн хэсгийг нь болох шин сэргэлтийн бодлогыг одоо тухайн үедээ ахалж боловсруулж исэн. За гэхдээ үүнээс гадна хүний хөгжлийн зорилттой хөтөлбөр, нийгмийн хөгжлийн, байгаль орчны, засаглалын, бүсийн хөгжлийн, үндэсний өрсөлдөх чадварын, шинжлэх ухааны технологийн гээд тус тусын зорилттой хөтөлбөрүүд хийгдэх ёстой. Тэгэхээр энэ дээрээ анхаарч бид нар одоо энэ дараа нь зүгээр тайлан хэлцвэрс яагаад үр дүнд хүрж байна? За яагаад хүрэхгүй байна гэхэд миний зүгээр одоо эндээс анзаарж байгаа яг ийм зорилтод фокуслсан одоо хөтөлбөр байхгүй байна гэдгийг анхаарч байна. За экспорт нэмэгдсэн гэдэг зүйл бол үнэхээр одоо 2021 оны эцэст их хурл баталсан шин сэргэлтийн бодлогын үр дүнд одоо 4 жилийн хугацаанд бол экспорт бараг 2 дахин нэмэгдсэн. Яг бид нар зорилтод хөтөлбөрөө гаргаад фокуслаад энэ ажлыг хийе гэд нэгдсэн бодлого төлөвлөгөө гаргахад тодорхой хэмжээний үр дүнгууд гарч байна. Харин энэ уялдсан бодлогогүй одоо энэ засгийн газрын хэрэг ирлэх ганцар дээр энэ бодлогоо зорилтод хөтөлбөрүүд бүгдөө нэгтгэх бах. Эдрийгээ дис дараалтаа яаралтай оруулж ирээч гэж засгийн газрын зүгээс хүсмээр байна. Харин тайлангийн зүгээс одоо бид нар тайлан хилцлээгээд ер нь энэ хандлагын асуудал байна. Хэдэн гишүүд орж ирээд төрийн албан хаагчдыг юугүй загнаадах ямар ч одоо ёс зүйн хувьч боломгүй асуудал. За ажлын үр дүнгийн хувьч гэсэн одоо хинч загнуулаад одоо ажлаа сайхан хийе гэдэг тийм мэдрэмж төрөхгүй. Би бол сайн зөрөг гишүүнтэй санал нэг байна. Ер нь бол одоо байнгын хороонд энэ асуудлоо танилцуулах үүрэгтэй, ялангуяа ийм томоохон тайлангийн шин чанартай зүйлс бол яг сайд нарын өөрсдийн үүрэг хариуцлага. За түүнээс доош одоо магадгүй төрийн нарийн тэгээ бус нь хүмүүс ажиллаа хийж явах ёстой. Энд ирээд одоо мишок шиг хүмүүст янз бүрийн хэрэгтэй хэрэггүй юмнууд загнуулаад ийм үнэн худал юм дээр ийм байдалд бас бид нар гишүүч гэсэн энэ асуудал дээр анхаарч бас цаашдын ёс зүйн асуудал дээр манай байнгын хорооны дарга анхаарч өгөөч гэж бас хүсье. За баярлалаа.